Манай тэнд угаасаа гэрийн тэнд бүр аймар их байгаа. Тэгээ би зүгээр энэ дээр аймар хурган ASMR хийчихдэг юм уу гэж бодсон байгаа. Тэгээд уураг бол одоо угаасаа дөнгөж тугалсан үхэрний тэ сүү маш их уурагтай байдаг. Тэгээд уургийг нь ингээд процессэнд оруулаад тэгээ одоо та нарт дүрсийг авч чадсангүй. Дараа нь тэгж байгаад харуулнаа. Ингээд тогоон дотор халуун ус хийгээд тэнгүүтээ уураг юм нөгөө будаа агшаачны саван дотор хийгээд дээрэс нь ингээд таглаад ингээд бүр юм ямар ч агаар нэвтрэхгүйгээр ингээд ерөнхийдөө өндөг яаж болгодог билээ, тэрэн шиг ингээд буцалгана. Тэгээ эцсийн үр дүнд ийм зүйл болдог байгаа. Тэгээд ерөөсөө уургийг бол хамаагүй ийш тийшээ тэр айлаас одоо тухайн үхэр тугалсан айлаас хамаагүй уураг гаргаж болохгүй, зүгээр тэр айлд нь хүмүүс ирээд ингээд уураг муураг идэж болдог байгаа шүү манайхаа. Тэ. Тэгээд одоо энэ их уургийг угаасаа бүгднийг би бол идэнэ гэж байхгүй. Тэгээ бас тэнд бас байгаа л даа. Тэгээ зүгээр хурган ASMR маягийн юм хийх гэсэн тий. Миктэй болцсон чинь гэдэг. Аймар реклам тоглоно байхгүй тий. Мм. Nice. Жинхэнэ Монгол үхэрний уурга тэгдэг. Тэгээ манайхан угаасаа хотод байдаг хүмүүс үзэж байгаа юм бол энэ нэг зүйлийг тайлбарлаж хэлэхэд энийг бол хамаагүй ийм тийм ээ газар зардаггүй. Тэгээ зөвхөн үхэр тугалсны дараахан яг ганц хоёр өдөр нөгөө үхэрнээс гардаг уургийг нь ингээд ийм болгоод тэгээд тэр айлд нь очиж идэхгүй бол ерөөсөө нөгөө үхэр мүхэр үхээд ч юм уу ийм янз бүрийн юм болдог болохоор ерөөсөө зүгээр уурагтай айлд нь ирээл идэнэ. Тэгээ гадаа мадаа идэж болохгүй, зүгээр гэр дотор л идэнэ. Тэрийг анхааруулъя тий. Угаасаа ихэнх нь мэдэх байлгүй дээ. Мэдэхгүйнүүдтэй л хэлсэн шүү. Тэгээ загнаатай юм намайг. Энэ гэхдээ ASMR болох болов уу гэдэг байхгүй. Яа бүр. Хоёрыг идэл бүр аймар цадгалтаад наа чи. Яа яа. Ямар тач гэдэг чи анхны хурган ASMR ингээд дууслаа. Дараачийн ASMR тараг унаа бөөндөө. Тийм бас тараг бүрдсэн байгаа. <laughs> Ядаргатай тий. Өмнө нь нэг тараг уусан л та. Гэтэ тэр бол ASMR байгаагүй, микгүй байсан. Одоо бол миктэй болцсон. Тэгээ өшөө та нарт юу ярих чилээ. Зунаас бол тэгэл сайхан бүр ааруул мааруул те ээзгий мэзгий гэж зөндөө их юм болно. Тэгээ зунаас би яаж ааруул хийдэг вэ гэдгийг харуулна. За юм би чадaltaад байна. Энийг дараа нь иднэ. Бидний ASMR энэ хүрээд дууслаа. Тэгээ бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Бас коммент бичиж үлдээгээрэй. Тэгээд тун удахгүй дараагийн бичлэгээр уулзана. Гадаа аав ирчлээ, одоо ороод ирчих байх. Тийм болохоор бичлэгээ энэ хүрээд дуусгая. Тэр аав ирж байгаа байхгүй. Мотоциклээр гаднаас ирж байгаа. За. Тэгээд хурган гэрийнхэн байхгүй байхад хийсэн ASMR энэ хүрээд дууслаа. Баяртай. Баяртай.